Улсын хурлаас 2017 оны 2-р сарын 9-ний өдөр батлсан цагдаагийн албаны тухай хуулийн зарим зүйл заалт хэсэг Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн талаарх дүгнэлт Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2024 оны 3-р дүгнэлтийг 2024 оны 6 сарын 12-ний өдөр Улсын хурлд ирүүлснэг Улсын хурл 2024 оны 8-р сарын 19-ний өдрийн чуулганаар хэлэлцэн хүлэн зөвшөөрөх зүйтэй гэж шийдвэрлэж үндсэн хуулийн цэцийн 2024 оны 3-р дүгнэлтийн тухай Улсын хурлын 2024 оны 18-р тогтоолыг баталсан. Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2024 оны 3-р дүгнэлтийг хүлэн зөвшөөрсөнтэй холбогдуулан дээр хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 84-р зүйлийн 84-ийн 5 заасан журмын дагуу боловсруулж байнгын хороо 2024 оны 10-р сарын 2-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн сайн зориг төр саатуулах шийдвэр түүний үндслэл шалтгааныг тухайн этгээдэд танилцуулж гэсэн нь төр саатуулах байранд шууд хийх агуулга багтаж байгаа эсэх мөн шийдвэрийг танилцуулах явцад оргон зайлсан тохиолдолд төр саатуулж эхлэх хугацааг хэрхэн тооцох талаар Улсын хурлын гишүүн баасан жаргал эрүүгийн эрх хянан шийдвэрлэх тухай зөрчил шалгалтын шийдвэрлэх тухай хуулиар хүнийг баривчлах саатуулах асуудлыг зохицуулсан байхад цагдаагийн албаны тухай хуулиар төр саатуулах хугацааг тооцох асуудлыг зохицуулж байгаа нь зөв эсэх талаар Улсын хурлын гишүүн уян гишиг төр саатуулах хугацааг тодорхой болгох үүднээс чөлөөтэй зорчих эрхийг хязгаарласан цагаас эхлэн тооцохоор заах боломжтой эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төсөлтөд холбогдуулан Улсын хурлын гишүүн сайн зориг төр саатуулах шийдвэр түүний үндслэл шалтгааныг тухайн этгээдэд танилцуулснаар төр саатуулах хугацааг тоолж эхлэх бус харин чөлөөтэй зорчих эрхийг хязгаарлаж саатуулсан үеэс эхлэн хугацааг тооцоож эхлэх нь зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Тэмүүжин олон улсын практикт хүний эрхэд ямар нэгэн хязгаарлалт тогтоож байгаа бол хуульчилсан нэг стандартаар халдахыг зөвшөөрдөг бөгөөд харин манай улсад аливаа нэг байгууллагын даргын батлсан журмаар хүний эрхийг хязгаарлах асуудал гарч байгааг анхаарч үзэх. Засгийн газраас хууль сахиулах ажиллагааны тухай хуулийн төслийг яаралтай өргөн мэдүүлэх нь зүйтэй гэсэн талаар Улсын хурлын гишүүн Ганбат хүний эрхийг хязгаарлаж эхлэх цагийг нарийн тооцож, суурин газар хөдөө орон нутагт хэрхэх талаар ялгаа заагийг зөв гаргах. Улсын хурлын гишүүн баасан жаргал хүний эрхийг хязгаарлах талаарх зохицуултыг өөрөөр хуулиар зохицуулж байгаа нь хүний эрхийг зөрчиж байгаа тул цаашид анхаарах. Улсын хурлын гишүүн Номин Чимэг эрх үүргийг тайлбарснаар төр саатуулах хугацааг тоолж эхлэх шаардлагагүй бөгөөд энэ зөвхөн процесс тавигдах шаардлагын нэг болох талаар мөн тухайн хүн өөрийн дураар зорчих боломжгүй болсон үеэс эхлэн төр саатуулах хугацааг тооцож эхлэх нь зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Наран Туяа Наара хөдөө орон нутаг байршлаа шалтгаална тухайн нөхцөл байдлыг харгалзаж төр саатуулах хугацааг уян хатан зохицуулахын зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ хүний эрхийг хязгаарлах асуудлыг байгуулгын хуулиар зохицуулж байгаа нь учир дутагдaltaй байгаа талаар Улсын хурлын гишүүн Цогтбаатар хүнийг 6 цагаар төр саатуулахдаа төр саатуулах байранд хүргэснээс эхлэн уг 6 цагийг тоолж эхэлж байгаа нь үндсэн хуулийн зөрчил гэж үндсэн хуулийн цэс дүгнэлт гаргасныг Улсын хурл хүлээж авсан. Иймд хууль заасан хугацаанд энэхүү зохицуултыг хүний эрхийн нөхцөл байдлыг дордуулахгүйгээр яаралтай өөрчилж төр саатуулах хугацааг тоолж эхлэх мөчийг тодорхой болох шаардлагатай талаар тус тус санал хэлсэн. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй тул Улсын хурлын гишүүн Цогтбаатар Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухайн хуулийн 39-24 заасныг үндэслэн хуулийн төслийн анхны хэлэлцүүлгээс эцэлэн батлах үе шат руу шилжүүлэх гормийн санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Улсын хурлын үндсэн хуулийн цэцийн 2024 оны 3-р дүгнэлтийн хүлэн зөвшөөрсөнтэй холбогдуулан цагдаагийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон төслийг хэлсэн талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ цагдаагийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлж өхийг та бүхнээсээ хүсэн анхаарал тавьсанд баярлалаа.